та бүхнийхээ өглөөний амгланг айлтгая. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Инх Төвшин, Болорчуулун, Гамболд, Наранбаатар, Сандаг Учир нараас 2021 оны 5 дугаар сарын 13-ний өдөр улсын хурлын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даалгавраа тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2021 оны 5 дугаар сарын 20-ний өдрийн чуулганы нэгэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2021 оны 5 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаараа нийгмийн даалгавраа тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Чин Зориг оюун чимэг нарын төслийн 1-р зүйлийн 2021 оноос эхлэн тус бүр 9.5 хувьтай гисний дараа 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс 7-р сарын 1-ний өдрийг хүртэл тус бүр 9.5 хувь гэж мөн зүйлийн 2021 оноос эхлэн 12.5 хувиас гисний дараа 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс 7-р сарын 1-ний өдрийн хүртэл 12.5 хувиас гэж тус тус нэмэх гэсэн зарчмын зүрхтэй санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Нийгмийн даалгавраа тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зүрхтэй саналын томьёолыг та бүхэн тараалсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн даалгавраа тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зүрхтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.